Сайн залуусаа. Шимжлэхтэй тав тамар. Энэ удаагийн бичлэгээр бид бүхэн хүчтэй өхөн Канамсу киноныхоо Part 3-ыг хүргэхээр бэлтгэлээ. Та бүхэн бичлэгээ дуусна үзэж бидэнтэй хамтуураа. Та хүссэн зургаа өөрийн гар утасны кейсэн дээр хэвлүүлэх боломжтой боллоо. Гоё биш гэж үү? Гар утасны кейсэн дээр зураг хэвлэдэг технологи Монголд орж ирээд ердөө 10 хонлоо. Та гэр бүл, найз нөхөд, хамт олон, дуртай хамтлаг дуучин, компани лого гэх мэт хүссэн зургаа хэвлүүлэх боломжтой. Манай хаяг: Алтчин бөмбөрийн 1589-р павильон, утас 915-5151. За, цувралын маань өмнөх ангитэр Хуажа Намсууны хутгаснаар төгссөн билээ. Аз уулч 7-р анги эхлэхэд Намсун Хуажагийн хутгийг амжилттай хааж хамгаалж чадсан байдаг. Тиймхүү Намсун ууранда Хуажаг хүчтэй түлхэн нисгэн. Намсун Хуажаас: Намайг алахыг тэтгэх хүсэе юу? Тэтгэх үзээ яддаг хэрэггүй гэхэд Хуажа: Чи байгаагүй бол би аз жаргалтай амьдрах байлаа хэмээн. Мөн хийшиг Хуажад хандав: Намсун чамайг өршөөсөн байтал чи инглээ. Би бол чамайг өршөөж чадахгүй гин. Тэгээд Хуажаг баривчлах гэтэл түүний хөл нь хугарсан байх нь тэрээ. Харин Күмжүү тус орой хэргийн сэжүүр хайхын тулд Рүшиотой ирж уулздаг. Манай хоёр уулзаад шуудхан покер тоглонгоо яриа өрнүүлэх бүгд Күмжүү эцэгтэй Дүүгүү компанид хөрөнгө оруулах санал тавьж Дүүгүү компаний бодит байр байдлыг мэдхийг хүсэж байгаа илэрхийлдэг. Маргааш өглөө нь болоход Намсууны эмээ хакер хүүгийнхээ тусламжтайгаар Мистер Согийн мөнгийг өөрчсөн залуусыг олж, чухам яг ямар залуучууд Мистер Сог хулигдсныгч мэдж авдаг. Гэлчунгаа Мистер Со хоёр тэдгээр залуусын байрлаж байгаа хаягийг мэдж авангуудаа хайж олгор бушуухан гараад явчихна тэрээ. Харин цагдаагийн дараа иргэн хэвэндээ орсон ч дэндүү хядарч суйлдан сэтгэлийн тэнхээж байхгүй байв. Үнэндээ цагдаагийн даргаын би хэдий урдныхаасаа дээрсэн мэт боловч урдных шигээ цовоос хэрэглэн биш, цаанаалныг айтас түгшүүртэй болсон байв. Тийхүү суудлаасаа босч ирээд сэжиг бүхий харт амигтай маск руу төгөх нь тэрээ. Харин Намсууны хувьд ч гэсэн Хуажаг өөрчлөгдөж зөвхөн болно гэж итгэж байтал эсрэгээрээ өөрийг нь хөнөөх гэж оролцсонд нь үнэхээр их урам нь хугасарсан байв. Мөн харт амиг дуугууд байгаа гэдгийг нотолохын тулд өөр арга зам хайх хэрэгтэй болов. Тэгэн бодож байтал Намсууны бодолд Дүүгүү компаниар үйлчлүүлэгчдийн нэрсийн жагсаалтыг компани компьютероос олох санаа гардаг. Намсун өмнө нь амийг нь аварсан залуутай мэнд мэдтэл компаниас олгосон ер бусын энерги ундааг уусан тул хичнээн их ажилласан ч огтхон ч ядархгүй байна гэлээ. Сонноос Намсууны дүү өмнө нь нэгэн үл таних эмэгтэй өгсөн дэлхмийн эмээг уусны дараа үсгөө байж хоолны дуршил нь буурсан тул юм үл хэдэн. Харин Намсууны эмээ нөгөө хаягийн дагуу муу залуусын араас ирээд баахан сургамж өгөөд нуруун дээрээ үрээд гараад явтал үүнийг нь харсан Мистер Со: Би ер нь ямар гэж эмэгтэйтэй учирчих ваа гэж бодсон байх. Хэсэгтээ шоконд ороод үгч дуурч чадхаа болов. Гэлчунгаа тэдний цагдаагийн газар руу аваачж өгчүүд гарч явна. Гэдэл түүний гараад явж байтал мөрдөн байцаагч түүнд хандан нөгөөх машина хөмрүүлдэг муухай ааштай ир зүрхний шигтээсэр бурхан болсон талаар хэлв. Тийхүү манер анхнаасаа л харт амхин донтогч байсан тул машинаач зүв байрлуулах чадваргүйгээр байнга насуурын явдаг байж таарав. Тийхүү тэрхүү ахын өд болсон хэрэг харт амхтай тэмцэх хилтс рүү шилцэн байгаа гэдэг. Сонноос Мистер Со Гэлжунганыг өмнө нь эрэгтэй хүн байсан биш үсттэй гээд юусын хүчтэй болохоор нь айж эмээж эхэлдэг. Хадтай Күмжү Опрендиагаас Рюшио өмнө нь Орост амьдарч байсан. Тинхүү Орост байхдаа Орсын мафуудтай анх холбогдсон байж болох тухай мэдээллийг авдаг. Күмжү түүнээс Брэдсонгийн талаар сайтар судалж өгөхийг хүснэ. Энэ оронд Рюшио өөрийнх нь компаниас бараа хулгайлж байгаа Намсун хийших нарыг олж мэддэг. Мөн Намсун Хуажа нарын бичлэгч мөн олж харснаар тэд бибинэ таньдаг өснүүд бол цаашлаад Хуажа өөрийн нэрийг Анинжи хэмээн худал хэлж ажилд орсныг мэдж авна. Тиймээс Рюшио юун түрүүнд Намсууныг дуудан ирүүлж уулзна. Тийхүү Намсун Рюшиогийн өрөөрөө явж байтал үүтэн томоостон бийтэй харуул тааралтна. Гэвч тэрээр хөшөөшөх хөдөлгөнгүй байсан тул түүнийг мангар хэмээн нэрлэх нь тэрээ. Маш удаан хугацаанд бодож явсан хүн нь өөрөө ингэж хүрээд ирэхээр нь Рюшиогийн баярлаж байгаа та бүхэн хартаа.
Намсун юун түрүүнд бараа хулгайсан үйлдэл Монголд байгаа АВЖ рүүгээ явуулах гээд тийхүү цагаан өнгө Монголд эрхэн дээдийг бэлэгддэг учраас цагаан өнгийн бараа л авсан. Цалингаас суудагчаараа химээгээд уучлал гуйв. Рушиод намсууны цовоос сэргэлэн шулуун шудрах байдал ихээхэн таалагдсан учраас тэрээр дараа хооланд орох санал тавьж утасны дугаараач өгдөг. Оройн болоход намсуун гадуур гарч аавтайгаа уулзах бөгөөд хийшиг түүнийг хүргэж өгөөд буцдаг. Гэтэл аав өхөө хоёр олон нийтийн газар тоглож байгаа нь та бүхэн хардаа. Аав нь охиныгоо хүзүүн дээр суулгасан өн гүйж байгааг нь. Инхэр ч одоо хүмүүс зургийн дарах нь аргагүй штэ. За тэгээд охин аав хоёрын олон жилийн дараах ад жаргалтай мөчүүл яа харахгүй юм. Үнэхээр хөөрхөн. Намсууны аав хичнээн хүчтэй байсан ч охиныгаа яаж гүйцэх билээ дээ. Энэ үед Рушио Күмжүүгийн хуурын чохнод намсуунтай муудалцсан хоожаа байсан. Мөн Күмжүү төрсөн охиноо олоод удаагүй болох талаар мэдж авдаг. Марааш өрөн болоход Күмжүү зочид бодолт Күмжүү эцэгтэй гэр бүлийн үдшиглэг эхлэн. Тийхүү Күмжүүгийн гэр бүлийн гишүүд маань байдаг гой дээрээ тавьчихсан ирнэ. Энэ үеэр Күмжүүгийн гэр бүлийн шинэ гишүүд болох Мистер Со болон Хийшиг нар ч гэсэн өөрсдийгөө албан ёсоор танилцуулж уур амьсгал цаанаалныг халуун дулаан болдог. Гэтэл яг тэгэд байж байтал Күмжүүгийн нарийн бичиг Жон бие давхар болсон. Хүүхдийн эцэг Кампунгу хэмээн олон нийтийн шоконд оруулдаг. Үүнд нь хүн болгоё итгээд намсан уурлаж Күмжүү газар дээрээ ухаалцдаг. Гэтэл хамгийн инээдтэй нь тэр нь гинтийн бэлэг байж таардаг. Учир нь энэхүү үдшиглэх нь зүгээр л нэг гэр бүлийн орой биш, харин Камбунгугийн төрсөн өдөр нь байсан юм. Камбунгугаас гадна үүнийг харсан Мистер Со хийшиг хоёрч гэсэн мэл гайхан шоконд орон зогсоно. Цаашлаад намсууны эмээн төгөлдөр хуурт арч ээж нь дуудуулаад цагийг сайхан өнгөрүүлж байтал ихэр дүү болох намынд идэх гэж байсан хоол нь чулуу шиг харагдаад үл таних эмэгтэй өгсөн эмний сүрг нөлөө гарч илэрнэ. Намсуу Монголд байгаа гэр бүл маш ихээр сандаг. Харин хийшиг ахыгаа буудуулан өөд болсноос эхлээд цагдаа бусан тухайгаа ярьдаг. Гэтэл энэ үед Мистер Со тасраад унчхан дээрээ. Хийшиг Сог үргэлцэд оруулаад өгөх юм болов уу гэсэн чинь Килжунга зүгээр л мөрөн дээрээ хөнкөөн тохоод орчгон тэрэ. Энэ ч л намсууны хүчит гэр бүл шүү дээ. Эмээж охин гуру хамт уугаад л усанд ороод л цагийг сайхан өнгөрүүлнэ. Намсуу манай Монгол улсын тэнгэр нь үнэхээр цэлмэг, саран ч их том. Солон хүртэл байг татдаг гэдэл манай улсын хамгийн гой сайхан зүйлсийг дурдна. Бүүр нэг хайр гэж. Тэд ийхүү ярьж байснаа. Күмжүү өөрийн гэр бүлийн нэг нь нууц болох тэнгэрт солон татуулан бороо оруулах нууц шийдээ намсунд үзүүлдэг. Маргааш өглөө нь болоход дүүгүү компанийн нэгэн ажилтан машин дотроо харамсалтайгаар амиа алдсан байдалтай олдох бөгөөд тэрээр намсуунаар авруулдаг нөгөөх залуу байсан юм. Мөн Рюшио намсууныг өрөөндөө дуудуулан агуулгад ажиллахыг нь хориглож офисын ажилд өөртөө илүү ойр ажиллахыг хүснэ. Гэвч үүний өмнө нэгэн шалгалт өгөх хэрэгтэй хэмээн мэлхлээд томоохон агуулгад хорж байгаад дээрээс нь дарагчаар бяц дарах гэж оролдоно. Энэ үед намсуу дэндүү хүч ашиглаж байгааг мэдсэн Күмжүү хар хурдаараа намсууны араас давхсаар 7-р анги дуусна. Харин 8-р анги эхлээд намсуун аз болж өөрийн хүчээрээ Рюшиогийн шалгалтыг даван гарч Рюшиог гайхшруулдаг. Үүнийг ч мөн Күмжүү мэдрэн тайвширт замаасаа зогсдог. Гэтэл хоёр үл бүтэхэр түнтэй таралдаад сэтгэнэч байснаа моциклийнхоо клубт өөртөг. Гэтэл уур нь хүрсэн Күмжүү моциклийнхэн дуулахыг яг л ундааны лаз химхэлж байгаа юм шиг амархан химхлээд энэ метр эмхтэй хүмүүстэй бүдүүлэх харцдгийнхэн төлөө сануулга болгодог. Харин юр бусын хүч мэдэрсэн намсууны эмээ охин руугаа залгах гээд босож байна уу гэтэл нүрээ бодох гээд яран босх нь энэ. Тэгээд Мистер Сог угаалгын өрөөнөөс гарч ирэхэд нь урагшаа хоошоогоо сунгалт хийв. Гайхуулж байгааг нь та бүхэн хартаа. Харин хийшиг намсууныг ямар шоу байгааг мэдээгүй бөгөөд дарагтаа санаа зовн гэрлүүн ирнэ. Гэтэл тэрээр яг гэрээсээ гарч явахад нь тааралдаж өөрийн биеийг зүв зүвгээр химээнэ. Учир нь мань дарах хідэнэ нөгөө хар тамхинаас бүрэн хамааралтай болчихсон байж л дээ. Шуруулан байсан хар тамхийг хідэнэ хэрэглэж гсэн юр бусын хүчтэй болчихсон байдаг.
Намсууны эмээ мистер Сотой хамт шар тайлах шүлний газар ирэн шүлунгаа буу хална. Энэ үед Күмжүү хэрхэн баяцсан тухайг ярьдаг. Түүний яриагаар бол тэрээр залууда махны дэлгүүр ажилуулдаг байж л дээ. Гэхдээ Күмжүүг мөнгөтэй харцах авиасыг нь олж харан хойртой байхад нь цалингийн 100 сая вон хүртэл нь цуглуулад өгчээ. Тийхүү Күмжүү мөнгнийхөө 30 саяар нь шар тайлах шүлний газар байгуулж, мөн 30 саяар нь хувьцаа авч, 40 саяар нь ойн газар авсан байна. Гэтэл шүлний газар төлийн ашигтай ажиллаж авсан хувьцаа нь 3 жилийн дотор 10 дахин өсөж, ойн газар нь барилга төлөлтөнд орсноор ийхүү баян болох гараагаа эхлүүлжээ. Ингэхдээ түүний зам дардан байгаагүй. Хулгайчудтай нудраг зөрүүлэх тохиолдлууд маш их гарч байв. Мөн энэ үед шүлний газар нөгөөх хоёр хос маань шүл уун сун. Гэтэл манер хийдэнэ биеэ тон найз охиног хүндлэхээ болсон байв. Гагц уу мөнгөтэй болж кинонд дүр бүтээж эхэлснээс хойш маш ихээр өөрчлөгдсөн их байв. Нүд улаан мөнгө цагаан гэж. Тэрээр үүнийг одоо бид мөнгөтэй болсон учраас хоёр биенийхээ тусламжгүйгээр сайхан амьдарч чадах болохоор ингээд харилцаагаа дуусгацгаая хэмээн тайлбарладаг. Күмжүү эцэгтэй Күмжүү группийнхаа нийт арга захирлуудтай хурал хийв. Тэрээр Күмжүү ТВ хэмээх кабелийн сувгатай болж байгаагаа зарладаг. Намсууны дүүн Нами үл таних бүсгүйгээс авсан эмнийхээ талаар гайхан бодлого шурн нэрийн хуудсны дагуу холбоо байрдаг. Ингэхдээ тухайн данс руу 5 сая вон шилжүүлнэ. Рушио дараагийн удаад Намсуунд ямар нэгэн шалгалт өгөхгүй гэдгээ амладаг. Гэвч тэрээр Намсууныг яаж ийм их хүчтэй босныг нь асуудаг. Намсууны хувьд эйжен түнд гэр бүлийнхээ нууцыг хинэгэнд ярьж болохгүйг сануулсан тул Намсуун түнд дараа хийлээ хэмээн аргална. Тэгээд Намсуун ахлахтайгаа уцаар ярьтал нөгөөх хамт ажиллаж байсан залуу өөд болсныг дуулна. Тэнхүүд Намсуун цагдаагийн элс дээр ирээд өөд болсон Хунжон Хүн нахцынхаа гэрт амьдардаг. Нилээ ядуу зүдүү учраас дүүгүү цагийн ажил хийхин хажуугаар өөр маш олон ажлууд хийж байсан. Тиймээс цагдаа нар үхлийн шалтгаан нь хит их ажилласнаас болсон гэж үзэж байгааг мэддэг. Улмаар Намсуун талигачаан амьдарч байсан нахцынхын гэрлүү нь ирнэ. Тэгээд төрсөн дүүгийнхэн сургалтын төлбөр болон ахынх нь оршуулгын зардлыг өгдөг. Нахцыгч нь түүнийг сайн танихгүй хүн байж ямар шалтгаанаар туслаад байгаа юм бэ гэхэд Намсуун би солонгос эцэг ихээсээ төөрөөд Монголд Монгол аав ээжтэйэр өссөн л дөө. Тэр хүмүүсийн ачаар одоо ингэ сайхан амьдарч байна. Тэднээс авсан талархсан сэтгэлийг чамд дамжуулан өгч байгаа юм хэмээн маш гоёор хариулдаг. Энэ хооронд цагдаа нар камерт бичигдүү үлдсэн Рушиогийн туслах чухам хэн болохыг тогтоодог. Түүнийг Галчи буюу Шингансу гэдэг. Тэрээр 37 настай бөгөөд өмнө нь Орос балетаар сурч байсан. Харт амих байтугай ямар ч гинт хэргийн түүх байхгүй болох нь тодорхой болдог. Хамгийн хачирхалтай Heritage гих зөвхөн баячуудын үйлчлүүлдэг нууц клубт ажиллаад сар бүр 20 сая вон гих өндөр цалин авч байж мөн Rushio Heritage клубийн гишүүн байв. За энхүү газар Rushio Heritage клубийн гишүүдтэй бөөрлцөгний дарс болон зангиа гих мэт гарын бэлэг өгч байна. Цагдаагийн дараах харт амхиа өгүүлснээр харт толгой нь хагартлаа өвдөж аман цангаж байн байн хийм харан галзуурч эхэлнэ. Хий шиг Намсууны санаачлахаар ганц хоёр юм хувааж ухаарсан. Гэтэл Намсуу төрүүлж ирээд хэдийнэ уугаад эхэлчихсэн хатар нь улаачихсан сууж байв. Хий шиг түүний улаачр нь хөөрхөн байна гэхэд Намсуу хариуд нь улаачр хөөрхөн санагддаг бол Монголд улаачртай хөөрхөө өхд зөндөө байдаг. Монгол яваад үзэх гэж хэлв. Гэтэл Намсуун түүнийг хардаж мартаад л бүр сүлдээ ийм хүү хэлдэг. Би чанд хайртай гэд хичнээн цэвэрхэн дуудлагатайг та бүхэн хартаа. За мэдээч хий шиг монгол хэл мэдэхгүй учраас түүний хэлж байгааг нь ойлготгүй. Тэгээд дэггүй Намсуун гүүж өвнгаа өвдгөө шалбалсан тул хий шиг түүнийг үүрээ тарих нь тэрээ. Цаашлаад Намсуун өөрийг нь монгол аавч дээр нь хүргэж өгсөн баба мориоч санагалцсан. Харин одоо хий шиг түүний ярьдаг морин болоод явж байгаа нь энэ бололтой. Күмжүү эцэгтэй харин найзуудын хамтар гольф тоглох бөгөөд тэд бүгд Red Song-д хөрөнгө оруулсан байгаад нь ихээхэн санаан зовж эхэлнэ. Тэгэд хэсэг ярьж байтал Brad гих залуу насаараа талх идэж өссөн бөгөөд Chocobine туйлын дургуун нэгэн гин. Цаашлаад Operant яач юм уу Red Song-ийн талаар ямар ч мэдээлэл олж чадсангүй. Опрент яаж түүний зургийг явуулж хэмээ Күмжүүд хэлдэг. Тинхүү Күмжүү Брэдэд сайн болсон тухай хэлж барин байж арэ гэж зургийг нь авдаг.
Хийшиг намсунд нууц камертай байршил тогтоогчтой нууц цаг бэлгэлдэг. Учир нь тэрээр Дүүгү компани оффист албан ёсоор ажилд орж байгаа нь энэ. Эхний өдрөөс л ажлын эрч хүчээр дүүрэн түүнийг Рюшио өрөөндөө дуудаж ажлын түншүүдтэй нь уулзах тал руу өгөөд Гэридэж клуб руу ажилд оруулахаар хөтлөн. Намсууны Дүүгүүд ажиллаж байсан нэр нь цэцэг байсан бол одооноос Хилари хаан болдог. Тинхүү Хэридэж клубд ирсэн Намсун хүлээлгийн өрөөнд Рюшиогийн туслах Шиуугийн зүгээс өгсөн өөрнийг шалгалттай тулгарсан арх таах шалгалт байв. Намсун юм бодолгүй хортой архийг уучхав. Бийн тэр даруй муутаж анх уулцсан хүнийхээ архинд хордоод амьсгал нь боогдожгүй Намсун. Хийшиг Намсууны амь насанд аюул учруулсан хэмээн бодоод араас нь орохоор гүйж явтал үүлэн дээр уцаар ярьж буй Рюшиотой тааралдана. Рюшио Хийшигийг танихгүйч ямар нэгэн учиртай болоод энд явж байгааг нь анзаардаг. Мань хүүхэн Намсууныг ийм аврахын чадчихлаа гэж бодтол Намсун аз болж гоц хийгээд босоод ирэх нь тэрэ. Удалгүй түүний араас хамтрагч нь Хийшигийг дуудаад Намсууныг зүгээр болохыг хэлснээр тийхүү Хийшиг тайвшрав. Тэгээд Намсун өөрийг нь хордуулах гэж байсан Шиу захирлыг халзуух тулаанд дуудсан нь энэ байв. Ашгүй Намсун яллаа. Шиу захирлыг архаар тасалж ургасан Намсун хүлээлгийн өрөөгөр хэрэгтэй мэдээлэл хайх зураа галчид баригддаг. Гэтэл Намсун түүнийг орж ирэхэд бүжиглэж байсан дүрг үзүүлдэг. Бүр нэг сэрэлэн гэж. Хэрэгтэйчээс амжилттай гарч ирсэн ч архин цогцсон Намсун нүрээ халгалж офис руу нь очиж нотлох байранд авч ирэхээр болов. Гэхдээ энэ удаад анхаарлаа сарниулахгүй тул цаггүйгээр явдаг. Намсун тийхүү Дүүгүүгийн хамгийн чанга хамгаалалттай нууц офис руу нь янз бүрийн сунгалт болон акробат эрхэлдэн орох бус харин сүнс шиг хувцлах аргыг сонгочээ. Заада бараг энэ арга нь илүү хэрэгтэй байсан л байна. Мөн яг л мэрэгчлийн хакер тагнуулч бүх мэдээллийг ухаж түнхэх бус пад хийтлэн чимээ гарган гүн ирэх нь тэрээ. Тэгээд компьютерийнх нь залхуурыг хуу татаа тэмрэн гарах гэтэл нөгөөх мангар хэмээн нэрлсэн хамгаалагч ороод ирэх нь энэ. Тэрээр орс нөхөр байх бөгөөд Намсууныг барих гээд яг л баагва шиг том биеэрээ хөөж эхэлдэг. Азуулч Намсуу цонхоор үсрээ цухтчихна тэрээ. Шүн болоход Намсууны дүү намины захиалсан турах юм ирдэг. Тэгээд имээ задлаад уучхан тэрээ. Мөн цагдаагийн дараа галчитай холбогдно. Бодвол тэрээр хар тамхи хайж ирсэн байж магадгүй. Энэ цаг Күмжү Рюшиогийн ор тахуулсан зургийг үзэж яваад санаандгүй байдлаар ар тал Брэдсонг байгааг анзаардаг. Тэгээд сүнс өдр харчхуу гэлтэй шоконд ороод байж байтал 10 гаруй жилийн өмнө ор сургүй алга болсон аав нь гівгэнэтхэн уцаар залгаад Солонгост ирсэн байна химээ. Энэ үрээд Намсан зөвлөлийн маань 8 дугаар хаяг төгсдөг. Сонноос бичлэгийнхаа төсөл хэсэгт ганц хоёр сонирхолтой баримтуудыг та бүхэндээ дурдъя. Намсууны эмээгийн нэрийг Килжунган гэдэг үлээ. Тэгвэл үнэндээ тус нэр нь Кил буюу гудамж, мөн Жунга буюу дунд гэсэн үгнээс бүрдэх бөгөөд гудамжинд дунд гих утгатай гин. Тэрээр яагаад ийм нэртэй болсон тухайд эйжен түүнийг баг байхад нь гудамжинд дунд төрүүлсэн учраас тэр гин. Харин аав хоёр хоорондоо ярин суухад өмнө нь Намсууны хүлэн дээр сорив байдаг талаар хэлсэн. Тэгвэл тэрхүү сорив аав нь охиндоо од харуулахаар Монголд байдаг гов руу дагуулж ирэх үед Намсуун дээвэр дээр зогсоод тэнгэрт байгаа одыг шүрэх гэж байгаад үсрээд унаж хүлээ бертэснээс болж авсан сорив гин. Дав хүссэн зургаа өөрийн гар утасны кейсэн дээрээ хэвлүүлэх боломжтой боллоо. Гой биш гэж үү? Гар утасны кейсэн дээр зураг хэвлдэг технологи Монголд орж ирээд ердөө 10 хонлоо. Та гэр бүл, найз нөхөд, хамт олон, дуртай хамтлаг дуучин, компани лого гэх мэт хүссэн зургаа хэвлүүлэх боломжтой. Манай хаяг: Алтчин бөмбөрийн 1589-р павильон. Утас 915151. Бидний бэлдсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Хэрвээ та бидний сувгийг үнэхээр дэмжиж байвал боддоор дэмжинэ гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ бид бүхэн донэшн нийлхийг хүсвэл энэ дэлгэцэн дээр гарч байгаа данс руу донэшн нийлхийгээрэй. Донэшн нийлгэснээр та бид бүхний контент улам илүү чанарчих болно гэдгийг дуулгах гад таатай байна. Дараагийн бичлэгээрээ дахиулцлаа. Түр баяртай.